За би нэг энэ бас нэлийн түүхэн ач холбогдолтой чааштач гэсэн бас нэг тийм жижиг тогтоочхоор хуралдаан болж байгаа учраас би нэг хоёр зүйл хэлэх хэрэгтэй гэж ингэж бодож байна. Зөвхөн энэ давхар дээлийн асуудлыг бол сая үндсэн хуулийн өөрчлөлтөд холбогдлоо иргэдээс санал авахд бол янз янзын байр суурьтай байсан. Тэр тоог бол ирж эсэргүүцсэн. Тоог бол одоо ер нь 100% баг эсэргүүцчихсэн. Давхар дээл дээр бол энэ тэр энэ засгийн газрын гишүүдээ жоохон сулхуу ус сонгоцооч болсон байж магадгүй. Жулдаад байна, даарад байна гэдэг юм чинь энэ өнөөдөр хүртэл ингэ явчихжээ л. Тэгвэл энийг зөвхөн би бас нэг талаараа сайн болол чар мэрэгжлийн сайд дээр бас байж болох юм байна гэж тийм ээ. Нөгөө талаараа нэг том хэрэг төвөгт толгцсон эдгээр гайгүй шүү бас. Бид нар ер нь зөвл дүгнэх хэрэгтэй. Өмнөх шиг одоо ингээл айхтар хэрэг төвөгт толгдоод ингээд исэн нь бол харин эдгээр бол гайгүй байсан. Зөвөр ажилла салгард уусан юмуд бол байж магадгүй. Би тэгж харж байна. Тэгвэл бид хуулийн дагуу шийдэх ёстой. Чи чичийн шийдвэрээр эргэж хардаг болсон учраас би дахиад эргэж харж магадгүй гэдэг агуулгаар би хуулийн гаргасан зөрчлийг бол хэлхий гэж бодож байна. Тэгэхээр үндсэн хуулийн заалт агуулгыг өөрчлөх нь одоо хаая гэж угаасаа хаалттай байдаг байхгүй да. Үндсэн хуулийг тайлбарлах хэрэг байхгүй. Анх эдгээр яасан? 2015 онд баяр цагтаа огцруулах асуудал дээр тайлбар хийгээл улсын хурлын гишүүн сайдыг огцруулах эрхгүй гэл ингэнэс эхэлтэй байхгүй. Ингээл давраад явцсан байхгүй юу? Үндсэн хууль тайлбарлаг болчихсон. Тэгэхээр өнөөдрийн энэ хуулинд нэг ийм залт орчиход байгаа юм. Энийг алгажуулсан байгаа байхгүй юу? Үндсэн хуульд нэмэлт орж урмын тохиолд. Үндсэн хуулийн холбогдлын заалцыг хүчингү болгол ямар дэгээр явах вэ гэдгийг л хоёр хуулинд хийж өгөх гэдэг нь шүү дээ. Хоёр хуулинд хийж өгөх гэдэг. Журмын тухай хуулинд хийж өгөх гэдэг. Дэгийн тухай хуулинд хийж өгөх гэдэг. Тэгэхээр энэ нэг талаараа үндсэн хуулийн заалтыг чиж хүчингү болгож болно гэдэг албан ёсны хууль эрх зүйн орчин бүрдэж байгаа гэдэг бас та нар анхаараарай гэж хэлье. Яг тэгвэл энэ өөрө процессын алдаа гарсан. Дунд суулгын хуралдаа хийгүү. Маргаан одоо үүсээд анхныхаа шат дараал хилцүүлгээр яваагүй. Үндсэн хуулийн 66 дугаар зүйлийн 3-т байгаа байхгүй юу? Улсын хурал тэр дунд суулгын юм уу анхан шатныхын дүгнэлтийг хүлээн зөвшөөрөөгөө бол үндсэн хуулийн чич дахин хянан үзэж ицсэн шийдвэр. Ийм процесс болоогүй ч дээ. Их хурлаар энэ асуудал орж ирэв. Энийг хурал хүлээн зөвшөөрөөгүй асуудал гаргаагүй. Байхад ицсэн шийдвэр гаргасан асуудал өөрөө зөрсөж байгаа маа гэдгийг бол би бас хэлж өгье гэж бодчих. Тэгээ энэ дэр нэг тийм гинэн зүйлийг одоо энийг хүсэл гаргасан асуудал яриад. За ингээл нэг гишүүдийн тоо нэмчихвэл давхар дээл өмсчихвэл одоо парламентын арчил боллоо гэл манай хоёр хөрш хилэнэ гэл үн буураал тэгэл жаргал ирэх гэдэл юм шиг яриад байгаа байхгүй. Гэт тийм гин юм байна. Гэхдээ яг тэр судлагын тоог нэмчихэж байгаа бол нэг л юм байгаа. Би энэ жижиг намууд хэлий. Намын гишүүнчлийн асуудлыг шийдэхгүйгээр та нар үзэхгүй. Гол нь тэнд л байгаа байхгүй юу? Юу ч байхгүй шүү дээ эднэрт. Тэр персонал боллоо ч эднэрт их санал авч чадахгүй. Гишүүнчл байхгүй юм чи. Тийм учраас буруу замаар явж яах гэдгийг би нэгдүгээр хэлий. Хоёрдугаарт. Ер нь энэ нэн даруй бид нар энэ эцсийн шийдвэрийг 67 дугаар зүйлээр эцсийн шийдвэр байх гэсэн үндсэн хуулиар зөрчиж байгаа чичи асуудлыг бид нар яаралтай энэ ёс суртахуунгүй гишүүдийн асуудлыг шийдээ. Шийдэхгүй бол болохгүй. Энэ заавал олон намтай байх болохгүй. Америк, Япон, Англи хоёр намтай байж болоо л нь шүү дээ. Тийм учраас тэр одоо Гэрди. Болно нэг юм. А нэмаг энх бол тгш юм. Тэг ерөнхийдөө энэ ажлын хэсэгт ороод хуулийн төсөл боловсруулсан улсууд бид бол ярьж байгаа тэр агуулгын зөрчиж гинэ гэдэгтээ санал нийлж гинэ гэж асууж байна. Тийм учраас нөгөө цэцгийн тухай хууль, маргаан шийдвэрлэх тухай хууль хоёрт нь хоёуланд нь цэц ямар асуудлыг хилцэж байх ёстой вэ гэдгийг зааж өгөөд хууль гэдгийнх нь өмнө үндсэн хууль үндсэн хууль дээр бас нэмэлт өөрчлөлт гэдэг үг нь оруулж ирж байгаа. За дунд суудлын хуралдаантай холбоотой асуудлыг арднаас гүйж оруулж байгаа.
Манай ажлын бас ажлын хэсэг юм шүү.